Манай энэ гамшиг тогтолцож ерөөсө муу юм билээ шүү дээ. Тэм чирэгдсэн тогтолцоо тоо. Дэрэгний биш. Тэм сонин тогтолцоо тоо. Тэг хитгэн одоо цэгийн том том анги нэгтгэлэр байдаг. Тэг цолтой. Дэлхийн одоо гамшигын тогтолцоонууд ерөөсө цол их цөөхөн цолт 2-3 цолтой л байдаг юм биш лээ. А манад бол бүр ингээд дэслэгчээс авахгүйлаад бүр генерал хүртэл бүр ингээд 10-р цолтой. Тэгээд цэргийн зохион бүгд энэсээ салж тийм ээ орчин үеийн зохион байгуулалтанд ороод жижиг юм хурдтай маневр оо багуудаар одоо бид нэр солих гэсэн бэл юм том том ангиуд байгаа. Энэ талар одоо манай энэ гамшиг нөхдөд юм бодож гэнэ үү? За танаас одоо юм шидэх болов тэр дээд дөр дараа нар энэ төр чинь бодож байгаа болов. Тэдүүл энэ орчин үеийг хөл нөлөөлж алахгүй бол дандаа тэр дээр үеийн тийм цэрэгцсэн одоо Монгол улсын цэрэгцсэн ус руу явах гэдэг нь шүү дээ. За энийг хэлий.